Харин парламент төгсрөг хүчний хувьд 5 хоногийн засварлаг авсан хөтөлбөрийн тухай хуулийн төслийг хэлэлцсэн байна. Төсөлд ажил олгогч талын эрхийг хэд хязгаарлсан. Нэг талыг барьж амьдралд хэрэгжих боломжгүй заалтууд орсон. Тиймээс хөтөлбөрийн харилцаанд хоёр тал эргэтгэж тэнцвэрийг хангахд чиглэсэн хууль батлах ёстой. За хуулийн өмнө төр хувийн хэвшилгэлтгүй тэгш байх зарчим алдагдахгүй байх ёстой гэсэн байр сууриг илэрхийллээ. Зөргөжлүүлэн тус намын бүлэг цартхлын үед нийгмийн хамгаалал хөлмөрийн салбарт бий болж байгаа асуудал хийгээд ажилгүйдэл төр тэтгэмжийн нөхцөл байдал, айл өрхийн амжиргааны нөхцөл байдал, хоол хүнсний чанар хүртээмжийн асуудлаар засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар хөлмөр нийгмийн хамгааллын сайд Ариун Заяагийн танилцуулгыг сонслоо. Зулмаар хөл өрөөний хугацаанд эдийн засаг 7% агшиж чаад байхад ажилгүйдэл буурсан дүгнэлтэд шүмжэлттэй байгаагаа илэрхийллээ.